Сэник телевиз үзүүлж байна. Эрхлэгчийн өрөө. Гэр бүлийн гишүүн бүрт уриатай Сэник телевизийн хүүхдийн шоу эхэлж байна. Энэ бол эрхлэгчийн өрөө. Харин үзэгч та бүхэн цэнхэр дэлгэцийнхээ өмнө тухлан сууж эрхлэгчийн өрөөнд юу болохыг үзээрэй. Хамгийн сонирхолтой насан дээрээ буюу 3-аас 6 насан дээрээ явж байгаа тэр бяцхан өрсүүд маань үнэний төхөөрөмжийг зүүж бид хоёртой ярилцах болно. Ингээд бид бидэн хамтдаа эхлүүлцгээе. Эхэлцгээе. Аз жаргалтай хорон мөч бүр тантай хамт Номин Home Style. Чанарын баталгаатай эрүүл ахуйн шаардлага бүрэн хангасан хүнс Номин Foods. Нана нана хүүхэлдэйн контент Lemon Cake TV. Ухаалаг ээжийн эрүүл сонголт Baby Cook. Амьдралд амт нэмэн Бурамхан. За, сайн уу? Оо, за за. Ой. Йой. Шүбра. За. Сайн уу? Сайн. За, малгай өмсөх үү? За тэг. За. Авчаарын түр авах юм уу? Авчаар нь гайгүй хаа. Гайгүй юу? Өвдөж гин үү? За. За, хоёр хуруугаа шийгээрэй. За, энэ хөөрхөн охиныг чинь одоо хэн гэдэг билээ? Намайг гэгээнэ гэдэг. Намайг эрхлэгч Жавхлан гэдэг. За, намайг үнэний цагдаа Тагтаа. Та нөгөө киногоос гардаг байгаа мөн үү? Аа, тийм, мөн байна, мөн байна. Чи үзсэн үү тэр киног? За, гэгээний гэртээ хэнтэйгээ амьдардаг вэ? Ээж аавтайгаа, Дөлгөөн агаатайгаа, анаатайгаа, өвөөтэйгөө, би гурван өвөөтэй, би гурван эмээтэй. Тийм үү? Гэгээ сахилгагүй юу? Юу дуугарч вэ? Юу дуугарсан бэ? Чи жаахан сахилгуудчихдаг тий? Яаж сахилгууддаг лээ? Тоглоомоо хураахгүй би ээжийнхээ өмнө дурдгүй. За, ээжийнхээ үгэнд орохгүй болохоор ээж нь яадаг билээ? Миний гаран дээр зодоод байдаг. Аа, гаран дээр зодоод байдаг юм ээж нь үү? Бай, чи яагаад тоглоомоо хураахгүй байгаа гэж гин үү? Тэгэхээр чи гомддоггүй? А, уйлдаг. За, чиний уйлдаг царайг чи харъя уу? Яаж уйлдээ? Мм. Гэл уйлчихдаг юм уу? За, гэгээ чи куклтэн кино хэр их үзэж байна? Ээж маань надад Элсагийн балаа авч өгнө. Чамд Тэгээ Элсагийн бас надад нүүрний будаа авч өгнө. Нүүрний буд гэхээр юу ч? Би нүүрээ будмаар байдаг юм аа. Нүүрний будгийг хулгай хийгээд нууцаар будаж байсан үү? Будаж байгаагүй. Хүү, яана? Будаагүй. Чи нүүрээ ингэсэн л байна даа. Тийм, ээжээс нь нууцаар тэгж будаагүй юу? Будаагүй. За, тэгвэл чи чихэр иддэг үү? Шүдээ гаргахгүй. Шүдээ гаргачихгүй. За, шүдээ гарга гарга. Аа, ойлгомжтой. Аа, эм түрхсэн юм уу? Би чихэр идсэн юм аа. Чи эмчид очиж үзсэн үү? Үзчихсэн. Айсан уу? Айгаагүй. Өвдсөн үү? Айгаад уйлсан Айсан юм шүү. Гэгэнэ. Айгаагүй. Чи айсан байна. Айгаагүй шүү дээ. Чи тэгвэл жаахан л уйлсан юм байна те? Чи тэгвэл вакцин хийлгэж байсан үү? Хийлгэж байгаагүй. Жижиг. Үгүй, яана? Чи яагаад дуугараад байна вэ? Яагаад дуугараад байна? Харин тий. Харин тий, чи худлаа яриад байна уу? Би худлаа яриагүй. Ингээ тариа хийлгэсэн байна даа чи. Би жижигтэй байхдаа гараа тариулдаг байсан. Тийм. Тийм. Гараа тариулсан л байгаа зү. Чи гадаа явж байгаа хүний мөнгө олох юм бол тэр мөнгийг өөртөө авах уу? Тэгнэ. Тэгэх үү? Зүгээр байж хүнд нь өгчих юм биш үү? Гадаа байж хүнд нь өгчих юм. Аа, энэ мөнгөний эзэн та мөн үү гээд өгчих юм уу те? Аа. Аа, зөө. Ямар мундаг юм бэ? Чи хүү хамтлагийнхныг таних уу? Аа. Хүү хамтлагийнхныг таньдаг уу? Танихгүй. Танихгүй юу? Үгүй. Юу вэ, юу вэ, юу гэдэг дуу мэдэхгүй юу? Мэдэхгүй. Арслан эрвээ салал. Мэднэ. Оо, мэдэхгүй. Мэднэ. Тий танд юм уу? Танд юм уу? Арслан эрвээ салдан үлдээ. Аа, зүй тий. Марс эрвээс байлдан гурлаа. Манай бүжгийн дуу. Оо, Чи бүжиг тийм үү? бүжиглэдэг юм үү? Энэ дуун дээр яаж бүжиглэдэг? Арслан эрвээ салдан үлдээ гэж бүжиглэдэг. Аа, дараагийн мөрийг юу гэдэг нэ? Барс. Барс. Эрвээ салдан үлдээ. Чи энэ дууныг хаанаас сурсан? Оюухан зурагтаас сурсан. Аа, зурагтаас сурсан юм уу? Ямар тоглоомоор тоглохлоор аз жаргалтай болдог вэ? Тэгшээ найзтайгаа, мунгуун дулаагаа найзтайгаа хоол идэж тоглодог. Цэцэрлэгийн найзууд юм уу? Чи мөнгөн тулгад хайртай юу? Аав ээж хоёр болж тоглосон. Оо, тийм үү. Чи аав болсон уу? Аа? Чи аав болсон уу? Би ээж болсон. Аа, ээж болсон уу? Мөнгөн тулга чамайг үнссэн үү? Хаана үнссэн? Тэ. Хэдэн удаа үнссэн? Хоёр ширхэг. Хоёр ширхэг. 20. 20. 20 ширхэг үнссэн. Үүх. 20 удаа айл гэрдэж тоглосон юм уу? Аа. Чи мөнгөн тулгыг ингээд үнсэхээр чамд ямар байдаг вэ? Гоё байдаг. Гоёо яаж мэдэж байна? Үгүй. Үгүй. Чи тоглоомоор гэрлэсэн мөнгөн тулгатайгаа жинхэнээсээ гэрлэх үү? Гэрлэдэг. Гэрлэх үү? Гэрлэнэ. Том болоод уу? Тийм үү? Итгэлтэй байна уу? Бэлэг сайхан бас намайг үнсдэг. Тийм үү? Бэлэг сайхан бас эрэгтэй юм уу? Аа, чамайг бас үнсээд идэм юм уу? Тэгэхээр чи яах вэ? Би бас үнсэн. Бас үнссэн. Чи тэгэхээр хэнийг сонгох юм? Мөнгөн тулгыг сонгох юм уу? Бэлэг сайхныг сонгох юм уу? Бэлэг сайхан мөнгөн тулга хоёрт. Харин энэ хоёрын аль нэгийг Аль нэгийг сонгох гэвэл одоо хэнийг сонгох вэ? Би бэлэг сайханд хайртай л та. Хайртай л да. Тэгээд мөнгөн тулга уйлвал яах вэ? Хоёр хүнтэй болцох юу? Хоёр хүнтэй болцохгүй юу? Хоёр хүнтэй болчихгүй юу гэнэ? Мөнгөн тулга чинь чамайг хоёр удаа үнссэн гэсэн штэ. Аа. Тэгээ бэлэг сайхныг сонгочихоор чинь гомдохгүй юу чамд? Гомддог л та. Тийм. Тэгээ хоёр хүнтэй болзож болдог юм уу? Болдъё. Аа. Чи цагдаа ах мэдэх үү? Би цагдаа ах Мэдэхгүй. мэднэ. Аа? Мэд. Энэ цагдаа ах мэддэг юм болов уу? Чи асуудаа. Болдог юм уу гээд. Болдог юм уу? Хоёр хүнтэй зэрэг гэрлэж үү? Аа. Болохгүй шүү дээ. Яах вэ? Нэгийг нь сонгодог байхгүй юу? Яах вэ? Тэгэхээр одоо хэнийг сонгох вэ? Энэ гар талд одоо энэ талд мөнгөн тулга, энд одоо бэлэг сайхан байвал хэнийг сонгох вэ? Мөнгөн тулга уйлвал яах вэ? Харин тийм ээ. Бэлэг сайхан гэсэн уйлвал яах вэ? Харин тийм. Чи тийм учраас аль нэгийг сонгох гэвэл хэнийг нь сонгох вэ? Хэцүү байна уу? Аа. Чи тэгэхдээ сайн бод доо. Хэнийг Хэнийг сонгох вэ? сонгомоор байна? Мөнгөн тулга. Тэр хоёрын хэн нь чамайг гомдоож байсан бэ? Чамайг Тэгшээ намайг гомдоож. Хэн тэгшээ? За бас гурав дахь чинь гараад ирлээ. Тэгшээ эрэгтэй юм уу, эмэгтэй юм уу? Ацаг адилхан юм үү? Бэлэг сайхан тэгшээгийн хайр мөнгөн тулга миний хайр. Оо. Би ингээд эртхэн хэлэхгүй чи төөрөлдүүлээд Тэгшээгийн хайр юм биш. Та дөрөв чинь гэр бүлийн найз юм биш те? Хоо тийм. Чи хайр гэж юу байдгийг мэдэх үү? Мэднэ. Яа дээ, хайр яа дээ? Нүг мартчихжээ гэж. Ээж аав нь яаж вэ? Малгайг тэгшлэг. Энийг авчи идэх үү? Тэгье авчээ. За. Яа. Миний хоёр өдөр болохоор миний төрсөн өдөр болно. Ээж надад тост авч өгнө. Өө тийм үү. Аа, гур одоо төрсөн өдөр болохоор чи хэдэн настай болох вэ? Ийм. Дөрөв илүү. Ваа, дөрөв. Дөрөв мундаг. Дөрөв юм биш үү гэж шүү За тэгвэл цагдаагаа. дээ. Хоёулаа төрсөн өдрийн дуу дуулаад өгье те бэлэг өгье тех үү? За тэгье. За. Чи төрсөн өдрийн дуу мэдэх үү ер нь? Мэднэ. Ямар дуу? надад за. Happy birthday to you. Аа за наад дуу. За 1 2 3 И. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday dear Gige. Happy birthday to you. За Гэгээ энэ лаагаа хүлээгээрэй. Энэ лаа асч чинь. Ээ ямар мундаг юм бэ? За. Одоо энэ төрсөн өдрөөр нь ээж нь ийм гоё том ийм өндөр торт авч өгнө заа юу. За чи дахиад нэг За, чи өөрөө дуулчих. мэддэг дуугаа. Happy birthday to you. Чанга. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday to you. Баяр хүргэе. За, бэлэг өгөхгүй бол ёстой болохгүй. Ястай болохгүй боллоо шүү. Ямар мундаг дуулдаг юм бэ? За, гэгээ дүүдээ маш их баярлалаа. Нэвтрүүлэгт оролцсонд маш их баярлалаа. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Сайн сайхныг хүсье за юу? За. За. Баярлалаа. За, баярлалаа. Чи юу гэж хэлмээр байна? Тэр камер руу харж байгаад нэг сэтгэлийнхээ үгийг хэлээч. Хайртай шүү та бүхэндээ. Яа, баярлалаа. Яа. За. За, гэгээ баяртай. Баяртай. За. Хөөрхөн юм бэ. Яа. Ямар ч сан авьяасаа үзүүлээд миний төрсөн өдөр болж байгаа шүү гэдгээ хэлээд бэлгээ авлаа. Тэглээ. Тэгээд тэр нөгөө төөрөлдөөд байсан чинь бас найзынх нь Тийм юм байсан юм байна. Тийм байна. Бэлэг сайхан бас өөрийнх нь бас хамаарал бүхий хүн биш юм байна. Биш юм байна штэ. Хөөрхөн мөнгөн тулгатай. Тэгшээгийн найз хайртай хүн нь Бэлэг сайхан. Бэлэг сайхан. Өөрийнх нь хайртай хүн нь мөнгөн тулга байсан. Мөнгөн тулгатай. Гэр бүлийн найзууд л байсан юм байна. <laughs> Тэрийг нь мэдэхгүй бүр. Үгүй тэгээ бэлэг сайхан ч бас үнсчихсэн шүү дээ. Харин тий. За энэ орооцолтоо нэг Энэ орооцолтоо мэдэхгүй дараа жил өөрсдөө тайлъя да. Тэгэх байх. <laughs> За ямар ч гэсэн хөгжилтэй хөөрхөн бяцхан оролцогчийнхаа ертөнцөөр аяллаа. Хэсэг хугацааны дараа эргээд уулзацгаая. Аз жаргалтай хорон мөч бүр тантай хамт Номин Home Style чанарын баталгаатай эрүүл ахуйн шаардлага бүрэн хангасан хүнс Номин Foods. За дараагийнхаа хүүхдийг оруулах уу? Харин тэгээ ерөөлт гээд нэг хэвээр хэлмэгийн доломгой хүүхэд байгаа. <laughs> Тийм үү. За. За дараагийн хүүхдийг. За. За хөл өргөөрэй. Опа. За би чамд өөрийгөө танилцуулъя за юу. Би бол эрхлэгч Жавхлан. А манай энэ хүн болохоор сургуулийн үнэний цагдаа. Хэрвээ чи бидний асуусан асуултанд үнэн хариулах юм бол яах ч үгүй. А хэрвээ худлаа хариулвал дид гэж дуугарна. Тэгэхээр чи бид хоёртой үнэнээ ярилцах уу? Чиний шүд өвддөггүй. Өвддөггүй. Тэр. Өвдсөн л байна да. Чи чихэр иддэггүй. Ай ай. Иддэг юм шүү. Иддэггүй. А? А тэр дуграад шүү дээ. Дуугараад шүү дээ энэ. Чи чихэр иддэг үстэй. Чи надад үнэнээ хэлчихээ зүгээр чихэр иддэг үстэй. Иддэггүй. Хааяа иддэг. Аа. Чихэр жоох иддэг те. Жоохон иддэг. Тий, жоохон иддэг те. За, Ерөөлтөө. Шүд юунаас болж өвддөг? Хорхойноос. Хорхой юунаас үүсдэг? Канди чихэр. Аа тий. За тэгэхээр чи бага зэргийн чихэр иддэг. Тийм болохоор хаяадаа жоохон шүд нь өвддөг юм байна те. Зүйтэй. Чихэр гоё юу? Муухай. Хөөе. Худлаа яриад байна да чи. Чи худлаа л яриад байна та. Үу яа. Үу яа. Өө За. Яаши. Яаши. Үнэнээ яриул ингэхгүй штэ. За малгайг авчих юм уу энийг? Тэгэх үү? Малгайгаа авч байгаа сайхан ярья те. За тэгээ. За тэгээ. За авчих. За хэлээ. За аваач. За одоо. Ой. За одоо зүгээр ярья шүү. За одоо битгий уйл. Хүүхдийг баригдуулаад ах юм. За битгий уйл, битгий уйл, битгий уйл. За тайвшир. Одоо За тайвшир. Парара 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 парара. За битгий уйлаарай, битгий уйлаарай. За. За чи юунд дуртай Ерөөлтөө? Будаатай. Будаатай? Шөл. Будаатай шөлөнд дуртай юм уу? Өө за битгий уйлаарай юм. Одоо тэгээ ээж нь эндээс гарахлаар будаатай шөл авч өгнө гэсэн шүү дээ. За тайвширчих. За тайвширчих. Чи тоглоом тоглох дуртай юу? Баатрууд долоомод ха. Аа, баатрууд. Баатруудтай тоглоомод байгаа юм уу? За одоо тайвширч гин үү? За нулимсаа арччих. Аа, эр хүн чинь өстө мундаг байдаг байхгүй те. За. За одоо малгайгаа өмсчихүү. Яах юм те? За. За жоохон байж те. Жоохон тайвшир. За тэг. Чи доороо дүүтэй юу? Дүүд. Дүүг нь хэн гэдэг? Санчир. Санчир. Аа, чи дүүгээ зодож гин үү? Зоддоггүй. Аа, тийм үү. Дүүгээ хайрлаад байдаг үү? Хайртай охин байх юу? Хэн гэдэг? Гоо марал. Гоо марал. Гоо марал. Гоо марал гэж. Гоо марлын юу нь хөөрхөн бэ? Барбин дүүд. Цэлмэг юм шүү. Цэлмэг шүү. Машин дүүтэй. Аа, машинуудтай мó? Аа, ялгуун гэж бас байгаа тий? Барбинууд ихтэй. Барбинууд ихтэй юм уу? Ерөөсөө чи цэлмэг, ялгуун, гоо марал гурвын яг хэнд нь хайртай? Гоо марал. Аа, гоо марал. Гоо марал хөөрхөн үү? Ааваас хөөрхөн. Ааваас хөөрхөн юм уу? юм уу? Таны ээжээс гоо марал хөөрхөн үү? Үу, тийм үү? Чи ээждээ хайртай юу? Хайртай. Тэгээ ээждээ хайртай юм чи ээж нь хөөрхөн биш юм уу? Хөөрхөн. Чи гоо марал ээж хоёрын хэнд нь хайртай? Бүгдээрээ хайртай. Аа, бүгдээр нь бүгдээрээ л хайртай юм уу? хайртай биш үү? Чи мум өгдөг үү? Аа, гоё уу мум? Би жоохон байхдаа. Чи тэг муумаа санадаг уу? Санадаг. Одоо сүү гардаг уу? Сүү гардаг. Аа, гардаг юм уу? Тэгэхдээ гардаггүй. Муухай үг хэлдэг үү? За, ерөөсөө хэлдэггүй юу? Зүйл хэлдэггүй. Тэр. Өө. Худлаа ярьж байна да. Ерөлдөө. Чи зомбитай таарсан уу? Гэр лүүгээ байж байсан аа. А, гэр лүүгээ явж байхад байж байсан юм уу? Ямар юм бэ? Зомби ямар яад юм бэ? Би бол найзаар болсон. Зомбитой юу? Хэн гэдгийг зомбигийн? Зомби нү? Аа? Найз. нь. Яаж явд юм бэ зомби? Аа, ингэ явд юм. Толгоогоо яадаг вэ? Яатсан бэ? Аа, тэгсэн байна. Аа, тэгээ чамайг дуудах уу? Дуудана. Юу гэж дуудах вэ? Найз ингэ дууд. Хөө чи хүн алзтай хамт амьдардаг юм уу? Хүн алзтай хамт. Тийм үү? Өө, худлаа ярьсан. Худлаа яриад юм биш тий. Хүн алз танайд байдаг юм уу? Аа, энэ мэдээл юм да. Худлаа яриад байгаа юм бол болохгүй л одоо аваад явъя да. За, үнэнээ л ярьж. За. За яах юм бэ? Авч явахгүй авч явахгүй. Худлаа худлаа. За би ийшээ сууч, би ийшээ сууч. Анаа на үүгч явуулахгүй. За би ийшээ сууч. За. За анаа нүгч явуулахгүй за яв. Өө тий юу гэж бүгдийг авч явд юм бэ? За. За, ерөөлтөө чимэг болоорой. Анаа нүгч явуулахгүй. За. Өгч явуулахгүй за яв. Хүн алзыг нэрийг нь хэн гэдэг? Нэрийг нь. Энэ А? Бэтмен гэдэг юм уу? Spider-Man. Spider-Man гэдэг юм уу? Аа. За. За одоо ондоо юм асууя. Өө за тайвширч. Чи том болоод ямар гоё ямар хүн болохыг хүсдэг вэ? Мэдэхгүй. Гоё машинтай болох уу? Улаан машинтай. Улаан машинтай болох юм аа. Тэгээ чи тэрүүгээр ямар ажил хийх вэ? Олон мөнгө юм авч идэн. Аа, юм авч идэх юм уу? За, гоё юм авч идэх юм уу? Ерөөлтөө би ийшээ суучих уу? Ийшээ юу? Энд суучих уу? Энд суул ан. Аа за би энд байж юм уу тий? Энэ малгайг тэгвэл энэ цагдаа ахад нь өгөөд энэ ч сууччих. Өөрт нь өгч. Тэ? За нэш. За тэг. Энийг чи өөрөө аваад суучих хүүхдээ айлгаад. За тэг. Өр дээр аваад ээ. Тэгээс. За ингээ барьчаа. За юу. За хөш ерөөлтөө. Хоёлаа тэгвэл энэ цагдаахаас юм асууя тэгэх үү? Аа? За. За малгайгаа өмсч. Ерөөлт одоо асуулт асууна. За. Аваад асуудаг билээ. Орондоо шээдэггүй гэд асууж. Аа? Осоо тэд. Орондоо шээдэггүй. Шээдэггүй одоо. Оо чи шээдэггүй юм уу? Би шээдэггүй. За чи надаас асуулт асуугаарай. Худлаа яриул бид хоёр нэг нэг цохино шүү. За юу. За. За. Spider-Man-ы зомбины алж байсан юм. Би зомби Spider-Man-ыг алж байсан. Оо худлаа ярьсан. Худлаа ярьлаа чи. Худлаа ярьчлаа, баригдчихлаа тий? Баригдлаа. Баригдлаа. Энэ төхөөрөмж чамайг худлаа ярьсныг мэдчихлээ. Одоо би чамайг цохино. Яа яа. Чи яа цогч. Яа. За одоо дахиад асуулт асуугаарай. Spider-Man дуртай юу? Дуртай. Өө Худлаа ярьлаа. Худлаа ярьлаа. Дахиад цохь. Оо яана. Мач. Яа. За одоо дахиад нэг асуулт асууч. Сүнсэн дуртай юу? Сүнсэнд дуртай юу? Дуртай. Худлаа ярьлаа. Худлаа яриад байна. Цохиорой. Яа. Яа. За би малгайгаа тайлчих. Одоо малгайгаа авчих уу? Тайл. За. За. За одоо чи зүүх үү? Тэгээд би чамайг худлаа ярих юм бол цохъё. Үгүй. Үгүй мүү? Үгүй мүү? Айна. Айна. За. Чи усанд сэлэх дуртай юу? Гоё юу? Гоё. Чи усанд сэлж байхдаа шээж байсан үү? За. Шээж байгаагүй. За, үгүй. Үгүй шээгээгүй. За, ерөөлтөө. Одоо гоо марлага ирэх штэ чимээ. За, битгий уйлаарай. За. За, том эр хүн чи уйлдаггүй байхгүй юу? Бэлэг өгнө заа юу? За, BB Cook гэдэг энэ компани ах эгч нараас нь чамд өгж байгаа шүү. За юу. За. За, дандаа үнэнээ ярьсан ерөөлтөө баярлалаа. За, маш их баярлалаа. За, болсон уу? Болцсон уу? За, буух уу? За. За, баяртай. За, баяртай. Энэ юу вэ? А? Энэ. За, манай эрхлэгчийн өрөөгөөр морилсонд баярлалаа ерөөлтөө. Баяртай. Баяртай. Хичээлээ сайн хийгээрэй. За юу? Энэ юу вэ? Наа чи Instagram. За, гарахгүй удаад ах юм бол аваа явна шүү. За, баяртай. Аз жаргалтай хорон мөч бүр тантай хамт Номин Home Style чанарын баталгаатай эрүүл ахуйн шаардлага бүрэн хангасан хүнс Номин Foods. За, дараагийнхаа бяцхан зочныг хүлээж авахад бэлэн болсон байна. Уйдаарай цагдаа. За, нааш ороод ирээрэй. За, сайн уу? Сайн байна уу? Сайн байна уу? Ямар хөөрхөн охин бэ? Хэн гэдэг билээ? Оргилнаа. Чи энэ ахыгаа таних уу? Аа. Хаана харсан? Зурагтан дээр харсан. Зурагтан дээр харсан. Юу юун дээр гарч юу хийж гин? Гараа ингэсэн байсан. Аа, за үзэлдээ. Аа, гараа ингэж гин үү? Аа. Оо. Өмссөн байгаа малгайг юу гэж бодож байна? Аа. Худлаа хүнийг нөгөө шалгадаг гэж бодож. Оо, яг Зүйтэй. Нэг шалгаад үзэх юм уу? Намайг тагтаа гэдэг гэ хэлтэй. Намайг тагтаа гэдэг. Хүй. Хүй. Одоо чи намайг оргилмаа гэдэг гэдэг. Намайг оргилмаа гэдэг. Дуугарахгүй үз. Аа. Ажиллаж байна. Аа, тий. За, оргилмаа чи уйланхай юу? Аа, жоохон уйланхай. Яахлаар уйлчдээ? Ээжийг зодохоор. Зодохоор. Үгүй ээж зодоод байна уу? Аа. Тий. Чи буруу юм хийчдэг юм уу? Тоглоомоо хөвлүүлээд ээж өөрөө хурааг зөгнөдөг. Ер нь өөрөө хураах ёстой юу? Аль эсвэл ингээд талын нэг тараагаа хайчдаг юм уу? Хаячих ёстой юм уу? Хураах ёстой. Тэгэхээр ээжийнх нь зөв байна уу? Аа. Чи тэгвэл хумсаа иддэг үү? Жаахан л. Хумсаа идэх нь сайн юм уу? Муу. Зүйтэй муу. Хумс тэгээд ямар амттай өстэй? Муухай. Тэгээ чи яагаад иддэг юм болоо? Зүгээр л идмээр санагдаад байгаа. За, чи бид тэр цэцэн бэлгийн талаар нэг жоохон яриад өгөөч. Яах юм? Яа тийм дээ. Цэцэн бэлгийн ер нь юу нь хөөрхөн юм бэ? Яаж яах юм? Яа сонсъё л доо. Сонсъё л доо. Арай л хөөрхөн. Чи ер нь ингээд гадуур явж байхдаа ингээд хог мог хаядаггүй. Үгүй. Хог хаявал яах вүлээ? Аа, байгаль гомдоно. Байгаль гомдохороо яах вүлээ? Дахиж хэзээ ч орохгүй. Тийм учраас хогийг хааш хаях ёстой гэдэг билээ? Хогийн савандаа л хаях. Оо, мундаг. Чи дэлгүүр хэсэх дуртай юу? Дуртай. За, чи ингээд өөрийнхөө ингээд бүр юм том дэлгүүртэй боллоо гэж бодъё заяа. Аа. Зөвхөн чиний дэлгүүр байхгүй юу? А чи тэгвэл тэр дэлгүүр дээр юу зарах вэ? Хүүхдүүдэд бол хөөрхөн хөөрхөн тоглоом зарна. За. Хүмүүст нөгөө хүнс ногоог нь зарна. Энэ тэр ногоонууд ер нь хүний биед хэрэгтэй байт юм уу? Хэрэгтэй. Аминд эмтэй. Эднийг ер нь хэн чамд зааж өгсөн энэ? За, энэ ногоо бол аминд эмтэй шүү гэж. Ами таами. Зарим хүүхдүүд ногоо иддэггүй шүү дээ, тэ. Тэгэхээр чи тэр хүүхдүүдэд юу гэж хэлэх вэ? Ногоо идээрэй биенд чинь сайн шүү. Оо, ямар мундаг юм бэ? Оо, за. Танай ээж хоолны дэглэм барьдаг уу? Ээж турна гэдэг юм. Ээж нь турна гэдэг нь үү? Аа. Хэрвээ зайрмаг майрмаг идвэл таргалуулна. Аа, зүйтэй тий. Аа, их идвэл тийм ээ. Ер нь зайрмаг майрмаг хүний биед муу бас хорхойдуулна. Тэр хорхойнууд шүдээ угаахгүй бол баярлаад шүдийг цоолоо л юм. Аа, зөв. Тэгээд яг үнэн. Шүдээ сайн угаадаг уу? Ерөндөө бол угааж байгаа. <laughs> Ерөндөө бол угааж байгаа юм. Аха. За. Гэхдээ вэ штэ. Би өмнө угаадаггүй байсан чинь одоо угаадаг болсон. Аа, тийм үү. Чи ер нь ингээл одоо эмч хүн ямар ажил хийдгийг ер нь мэдэх үү? Ингээд хүн. Хүний биеийг өвдсөн байна уу үгүй байна уу хардаг. Үхцэн гэдэг юм уу? Өвдсөн гэдэг юм уу? Өвдөх. А, өвдөх гэдэг. Би буруу сонсоодсэн биш үү? Үхсэн байвал гэвэл юу ч тэгж яхав дээр эрхлэгч минь ээ. Манай эрхлэгч зүгээр байгаа. Эрхлэгч нь жаахан жинхэнэ хатуу. Чанга ярихгүй сонсохгүй. Чи гал унтраах гэж мэдэх үү? Байшин шатвал хүмүүс туслаарай гэж хэлвэл тэгээд галны хүмүүс туслаад усаар галыг унтраадаг. Оо, сайн байна. За, тэгвэл чи дуучин хүн юу хийдэг юм бэ? Гоё гоё дуу дуулж өгдөг. Бүжигчин нь яадаг билээ? Авиас мавиас бүжиг харуулдаг. Бид хоёр юу хийдэг билээ? Найруулагч. Зүйтэй. Амны бэлэг, амны бэлэг. Ориг баярлалаа, баярлалаа, баярлалаа. 10 жилийн дараа ах найруулах гээд байгаа маа. За чи тэгвэл улсын хурлын гишүүн гэж мэдэх үү? Монгол орон ингээд нөгөө яаж энэ хийж ийн хардаг дарганууд. Аа, дарганууд юм уу? Яа, чи энэ мэдээллийг ер нь хаанаас авд юм бэ? Мэдээ. Оо, мэдээ үздэг юм уу? Аа, ээж маань үздэг, би бол үздэггүй. Google дээр. Зүгээр чи зүгээр ингээл ээжээ үзэж байхыг харж ирсэн юм уу те? Аха. А, тэгвэл ерөнхийлөгч гэдэг хүн юу хийдэг юм бэ? Аа, та хоёр шиг үү? Биш ээ. Э, хурээ! Ах нь за 28 32 36 оны сонгуул дээр зүүсэх гээд байгаа маа. Ерөнхийлөгч гэдэг Монгол улсын ерөнхийлөгчийг мэдэх үү? Монгол орон яаж энэ ээж нь бас хардаг. Оо, яг зөв. Зүйтэй. За, тэгвэл бөх хүн юу хийдэг гэлээ? Бөх хүн. Тий. Байрлалддаг хүмүүстэй. Чи ер нь том болоод ямар мэргэжилтэй хүн болох вэ? Бүжигчин. Өө, ямар гоё. Бүжигчин. Аа. Чи тэгвэл бүжиглэдэг байх юм тий? Аа. Чиний бүжиглээд харуулах уу бид хоёрт? Чи нөгөө Жисогийн дуун дээр бүжиглэдэг үү? Чи TikTok гэж мэдэх үү? Аа. Жисогийн дууг мэдэх үү? TikTok мэднэ. Оо, зөө. Би TikTok дээр ер нь ээж утсан дээр TikTok байдаг байхгүй юу? Тэр дээр бүр янз бүрийн үздэг. Тийм үү? Аа. Аа, за. Чи тэгвэл энэ дээр бүжиглэж чадах уу? За, би чамд ая тавиад өгье. Ямар болдог юм бэ? Ямар болдог юм бэ? Ямар гоё бүжиглэдэг юм бэ чи? Бүр ангайлгачихлаа. Энэ бүжгийг хэн зааж өгсөн юм? Би өөрөө сурсан. Өөрөө сурсан юм уу? Аа. Таны ээж аавын чинь нэг нь бүжиглэдэг юм үгүй юу? Бүжиглэдэггүй. Ганцхан би л бүжиглэдэг. Оо, ямар гоё бүжиглэдэг юм бэ? Би бараг Жисо шиг болно. Фэн юм уу? Аа, шүтэн бишрэгч. Шүтэн, монголоор шүтэн бишрэгч. Би буруу ярьж штэ гадаадаар. Чи тэгээд одоо энэ үзэж байгаа хүмүүстээ хандаад одоо юу гэдгийг гоё мэндчилгээ дэвшүүлж болох уу? Хэлмээр санагдсан үгээ шууд хэл. Аав ээждээ хайртай шүү. Өвөө эмээдээ хайртай шүү. Багшдаа хайртай шүү. Найзууддаа хайртай шүү. Би чамайг бүр шүтэн биширчлээ. Харин тий. Одоо 4 настай байж чи ингэж аймаар бүжиглэдэг. Мундаг те. За, Оргилмаа дүүдээ нэвтрүүлэлт орсон маш их баярлалаа. Тэгээд ийм сайхан бэлгийг өгч байгаа шүү зээ юу. За, тэгээ мундаг бүжигчин болоорой. Мундаг бүжигчин болоорой. За. Манай нэвтрүүлэгт ирж орсонд баярлалаа. Зүгээрээ. За. За. Баяртай. Баяртай. Баяртай, баярлалаа. За, баяртай, баярлалаа. Ямар хөөрхөн охин бэ тий. Ямар хөөрхөн юм бэ? Ямар гоё бүжиглэдэг юм бэ. Орж байгаа оролцогч болгоныгоо шүтэн биширсээр байтал нэрээ. Хоёулыг бол бас их сайхан амны бэлгээр бас ялаж Найруулагч болно гэж. Найруулагч болно гэж. Ерөнхийлөгч болно гэж. Дарга болно гэж. Дарга болно гэж. Бас амны бэлэгтэй охин байна. Баярлалаа дүүдээ. Хэсэг хугацаанд. байгаа идэх үү? Тэгээ. Бид хоёр асуултаа бодохгүй бол бүр шоконд ороод мартчихлаа. Дараа дараагийн үг дээр ер нь жоохон чанартай асуулт асуухгүй. Яг асуулт маань нэг юм циклд орчлоо шүү. Эрхлэгч ээ. Сайн бодоорой. За хэсэг хугацааны дараа эргээд уулзъя. За тэгээ. Аз жаргалтай хорон мөч бүр тантай хамт Номин Home Style чанарын баталгаатай эрүүл ахуйн шаардлага бүрэн хангасан хүнс Номин Foods. За эрхлэгчийн өрөөнд дараагийн хүүхэд орж ирэхэд бэлэн болсон байна. Хаалга тогшил бид оруулах уу? За тэгээ. За сайн уу? За. За сайн уу? За иш суучих. Энэ малгай юу гэж бодож байна? Мэдэхгүй. Аа за тэгвэл энэ үнэнийг шалгадаг малгай байхгүй юу? За тэгэхээр чи энэ өрөөнд яах гэж энэ чи яах гэж ирсэн бэлээ? Үгүй нэмээ нөгөө ийшээ оруулна ингэж байсан. Жижиг хүмүүс шоомс оруулна гэсэн. Аа. Аа жижиг хүмүүс шоолоо. Тэгсэн чи өөр хүмүүс рүү ороод ирсэн үү? Ээж өөрөө ийшээ оруулаад дахиад аав оруулсан. Ийшээ ээж аав эмээ чинь л ор гээ орсон болохоос чи өөрөө л орохгүй байсан юм уу? Үгүй. Он ингэж байсан. Чи тэгээд дуртай юм уу? Дуртай. За тэгвэл чамайг хэн гэдэг вэ? Санжээ бүрэн. Хэдэн настай юм? 6. Чи ямар царайлаг юм бэ? Аа. Их чог намайг дандаа дээр намайг дандаа дээрэлхэж байсан. Одоо дээрэлхэхээ больчихсон. Яагаад дээрэлхдэг? Юманд нь хүрэхээ зоддог۔ Би дээр их чогт агаагаа гарыг хазчихсан. <gasps> Уулуулаад Хаана хазсан? Энд зүүн мөрөнд гарч зөөлцөө. 8 таах. 8 настай юм уу? Аа дүү дүү сургуульд очиж дөрвөн ангид тоож байгаа. Аа за тэгвэл чи зодоо хийдэг хүүхэд юм байна те? Аа. Зодолддог хүүхэд одоо тэгээ сайн уу муу юу? Би гэхдээ том болоод боксчин болохыг хүсдэг. Аа. Тэгээ бас тоглож чадах болмоор. Чи хоол хийж үзсэн үү? Үзээгүй аяг тавгүй л увааж үзчихсэн. Тэгээ жимстэй салат хийж байсан. Ийм мундаг хүү чи одоо найз охинтой л ах та. Аа. Найз охин хэн гэдэг? Номын Эрдэнэ. Хөөрхөн үү? Хөөрхөн бөмбөгөн дээр суудаг. Би усан үзэм дээр суудаг цэцэрлэгтэй байхдаа. Аа зөө За Номын Эрдэнэ юу нь хөөрхөн нэ? Царай. Тэгээ Номын Эрдэнэ чамайг үнссэн үү? Үнссэн. Аа за чамд ямар байсан? Гоё байсан. Аа зүрх нь ингээд түг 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 гэсэн үү? Аа. Тэр нөгөө Сэлэнгэд очиод кино театр үзэх гэж явж байсан чи нэг модтой дунд орж байхдаа жоохон айгаад тэгээ цонгоо агаад тэгээд байж байсан. Аа Номын Эрдэнэтэй юу? Үгүй ээж аавтайгаа дүүтэйгээ цуг. Чи чинь сая Номын Эрдэнэ найз охиноо ярьж байсан юу огцом ээж аав дүүтэйгээ Сэлэнгэд яваад оччихов. Нөгөө найз охидыгоо аваад явсан. Аа аваа явсан юм уу? Оо. Худлаа л яриад байна. Найз охиноо авч яваагүй шүү дээ. Чи тэгээд аваа явсан гэлээ ш сая. Аваад яваагүй. Аа зүгээр гэхдээ чи Номын Эрдэнийг авч явъя гэж зүгээр л дотроо бодсон юм те? Гэхдээ ээж авч авч болохгүй гэсэн. Аа хэлж үзсэн юм уу? Хэлж үзсэн. Гэхдээ болохгүй гэсэн. Тэгвэл чи том болоод Номын Эрдэнийг дагуулаа яваарай зээ юу. За тэгье. Тэгвэл нэг юм асуучих уу би чамаас? Тэгвэл Номын Эрдэнэт хоёр том болоод гэрлэх үү? Аа. Чи Номын Эрдэнд хайртай юм уу? Хайртай. Хаана яагаад энэ хайртай? дуугараад байгаа юм бэ? Мэдэхгүй. Чи Номын Эрдэнэт яг хаана хайртай юм? Зүрхэндээ. Аа, чи Номын Эрдэнийг харахаар чиний зүрх яадаг вэ? Догдолдог. Яг яаж догдолж байна? Ингэж. Ингээд байна уу? Ингээд байна уу? Аа, хүчтэй балбаж байгаа юм байна те. Чи Номын Эрдэнэт хоёр бие биенээ гомдоож ирсэн үү? Үгүй. Жоохон л гомдсон гэхдээ. Яаж? Нөгөө номын эдээ цэцэрлэгээ төгсгөө нэг явж исэн чинь нөгөө <clears throat> номын таалга болоод намайг гомдоогоод исэн. Тэгээ хаачсан байсан юм? Манай багшийн хүүхэд нөгөө номын нь бас дурлаад тэгэл аваад яваад байсан. Тэгвэл ёстой үнэхээр гомдохоос аргагүй юм байна те. Тэгээ би багшийнх нь хүүхэдтэй зодолдсон. Номын Эрдэнэ харамлаад уу? Үгүй. Харамласан л шүү дээ. Гэхдээ харамласан надаас. Номын Эрдэнэ яг хэнд нь сайн? Хоёуланд нь. Тэгвэл ингэе Санжаа. Чи одоо энэ тагтаа ахаасаа би одоо яг яах вэ гэж тусламж гуй даа. Би одоо яах вэ? Одоо ингэдэг байхгүй юу Санжаа бүрээ. Чи Номын Эрдэнэ дээр очиод Би цэцэрлэгээ төгссөн. Одоо тэр холбоо байхгүй юм уу та хоёр? Байхгүй, би утас аваагүй. Одоо долоо утас авна. Гэрийг мэдэхгүй юм уу Номын? Манай гэхдээ би гэрээнд хэлэлцэх чинь нааны зам ингээд. Номын Эрдэнэ энэ нэвтрүүлгийг үзчихэж магадгүй заа юу? Ингэж хэл заа юу? Номын Эрдэнэ чи намайг үзэж байгаа бол Одоо утсаа өгөөч. надтай холбоо бариач please. Ингээд уруулаа ингэ заа юу? Тэгээ гараа ингээд ингэ заа юу? За. Тэгэх юм бол Номын Эрдэнэ яг чам руу ээж аав чинь дугаараар ярина заа юу? Нэмийдээ намайг урьж байгаа холбоо бариарай please. Зүйтэй. За яг одоо яг чиний Номын Эрдэнэ чи яг үзсэн байж таараа заа юу? Тэгээд нэвтрүүлэг гарсны араас чамтай холбогдох байхаа за. За одоо тэгвэл чамаас ондоо юм асуух уу? Чи нөгөө нэг зодонч гэдсэн штэ. Дүүгээ зодож байсан үү? Үгүй, намайг уурлуулгаад намайг уурлуулдیں۔ Тэгэхээр харин чи зодсон юм биш, цогцсон юм шүү. Аа. Ээж аав нь мэдж байгаа юу тэрийг? Мэдэж байгаа. Тэгээд бид хоёр алалцсан хараа тэгээд яг киногоо үзэж байгаа юм чи гэсэн. Яахыг хараад алалцсан юм бэ? Алалцаад байсан тэгээд. Алалцсан гэж яа гэсэн үг юм? Зодолдсон. Аа. Тэр чинь харангуутаа ээж аав нь яг кино үзэж байгаа юм шиг суугаадсан уу? Инээгээ суугаадсан уу? Аха. Инээгээ суугаад байсан шүү дээ. Инээг нь юм шүү. Инээсэн шүү дээ. Жоохон инээсэн. Аав инээсэн. Би тэгээ дүдүү далуулаад байсан. Чи юу? Нүрэн дээрээ зодуулаад. Чи юу? Тэгээ дараа их зогтоо зодолдохоороо их зогтоо дүдүү битээ дийлдэг Mortal Kombat зодолдоод байсан ингээд. Санжаа чи тэгтээ дүүгээ зоддог ч гэсэн дүүдээ хайртай те? Аа. Хаана хайртай билээ? Жоохон зүрхэндээ. Зүрхэн дотор ч нөгөө Номын Эрдэнэ л байгаа шүү дээ. Хоёулаа байгаа. Тэгээ ээж аав хоёр нь бас багтахгүй юм уу? Байгаа багтана. Дахиад багтаачих юм уу? Аа. Санжаа Гримикс гэж хэн юм? Би Гримикстэй уулзсан маа. Гримиксийг дуурайдаг уу? Тэгээ дүрмаа л идэв. Гэхдээ надад компьютер байхгүй болохоор. Чи хэрвээ компьютертэй болчих юм бол Гримикс шиг ажил хийх үү? Хийнэ. Гримикс дуурайна. Гэхдээ чи тоглоод тогооч болно гэсэн шүү дээ. Хийнэ штэ. Тэгээ оюутан болоо компьютер аваад тэгээд хийгээд авч голвол тэгээд ажиллаа хийнэ. Ямар ажил тогооч юу? Аа тэгээ боксо. Бас боксо гэх юм уу? Тэгээ би алтан медаль авал гоё. Аа, алтан медаль аваад олимпиад оролцоол тий. Аа. За ийм мундаг хүү чинь тэгвэл тариа тариулахдаа уйлдаггүй л байх даа. Гэхдээ зөндөө олон тавилж байсан. Тэгээ уйлдаг. Уйлдсан юм биш үү чи? Жоох яг атгахаа нь уйлаад байсан. Тэгээ авахаа ингээд байсан. Авахдаа яадаг ямар царай гаргадаг гинэ? Аа, хэрвээ одоо ингээд чамайг ингээд тариа тариулах гээд ингээд зогсож байгаа чинь хажууд нь Номын Эрдэнэ зогсож байвал яах вэ? Уйлах уу? Уйлах уу? Уйлахгүй. Худлаа яриад чи уйлах юм биш үү? Гэтэ жоох уйлна даа. Гэтэ цэцэрлэгээ тавиаг тавилвал яг уйлахгүй. За ийм мундаг хүү юм чинь бас Гримикс шиг ажил хийнэ гэж бодож байгаа юм чинь гоё дуу дуулаад өгчээч битэр. Эхлээ чүлэг унтж болох уу? Болно шүү дээ. За болно. Эхлээд аймар хурдан дуусдаг чүлэг. За тэг. Хаар ус самаадаггүй хаалга алдаж зогсчгүй хайч хангалга тавьдаггүй хайлган Монгол ухаан. Оо ямар Ямар. Манай цэцэрлэгийн дуу. Чүлэг. Энэ ямар утгатай юм? Гэтэ утгыг мэдэхгүй. За тэгвэл чи ээж хоёроос асуугаарай заа юу. Энэний утгыг надад тайлбарлаад өгөөч ээ гэд. Манай ааж мэдэхгүй штэ. Яа. Би тэ зараа нэгөр мүүд хийж байсан. Тэрийг дуулаад өгөх үү? Зараа нэгөр мүүд. Аа. Зараа Зарааны хүүхэн бүүдий. За тэг за дуулчих. Зараа нэгөр мүүд. Зааны бяцхан тугал намайг зүрхэгээр намнаас сарадах юм шонны хөөрхөн бэлтрэг бавган бяцхан бамбууш намайг зүрхэгээр намнаас сарадах юм Үнэгийн гаврыг зурмаар буугын зуглыг чармаар хачин сонин болоод хаанаас дөрөвдөн да дөрөв багийн бамбатаж үхмэг туула бүжиндээс найзалмаар хачин сонин болоод хаанаас дөрөвдөн да хачин сонин болоод хаанаас дөрөвдөн да үнэгийн гаврыг зурмаа. Буугын зоглыг чанаар тал уулын амьсыг ханд вэлзгэн та. Ямар гоё. Бадаг дуулчихваа. Ийм сайхан мундаг оролцсон юм чинь нэвтрүүлгийн төгсгөлд нь хүүхдүүддээ юу өгдөг билээ? Хүүхдүүдээ ээжийнхээ үгэнд ороод баяр. Аавынхаа үгэнд орохгүй юу? Орно. Аа, орох юм уу? За. За, За баяртай. дүүтэйгээ хуваагаад идээрэй за юу. За оо нэг эдрийг авна шүү дээ. Тий штэ нэрээ. Өвдсөн үү? Өвдөөгүй. За маа. Баярлаа. За, баярлалаа. За, Эрхлэгчийн баярлалаа. өрөөнд ирсэнд баярлалаа. Баярлаа. Баяртай. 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 Гримикстэй уулзаарай. Ямар хөөрхөн юм түүх юм. Ямар хөөрхөн нүүрэмгийн хүүхдээ те. Номын эрдэндээ бол Чин сэтгэлээсээ тийм бэ. дуртай. Багшийн хүүхдэнд оролцсон. Одоо ер нь нөгөө Баяраа Дэлгэр өвлөө гурвын яг кейс яваад байгаа байхгүй тий. Биш. Эрэгтэй хүний анхны хайр нь цэцэрлэгт байд юм уу? Мэдэхгүй магадгүй. Чиний хавс. Цэцэг миний анхны хайр ч юм бол яг 10 жилчтэй. Аа, цэцэрлэгт биш үү? Цэцэрлэгт биш. Чи ингээ хэлчих зүгээр юм уу? Тэгээ анхны хайр бүтдэггүй билээ. Яа. Эс бүтээгүй ч болсон. За, тэгвэл номын эрдэнэ Санжаа хоёрын маань юу бүтээсэй тийм Тэгээ ээ. сайхан дурлал бүтээд гоё тий. 20 жилийн дараа хөөрхөн хүүхэд насныхаа одоо энэ дурсамжийг үзээ суугаасаа тий. Тэгэхээр тэр багшийн хүүхэд хэцүү байна да. Дундуур нь байна да. Тий. Нөгөө эрх мэдлээ бас далайлгасан байж магадгүй тий. За хэсэг хугацааны одоо Зар сурталчилгааны завсарлага аваад зар сурталчилгааны дараа эргээд уулзцгаая. Аз жаргалтай хорон мөч бүр тантай хамт Номин Home Style. Чанарын баталгаатай эрүүл ахуйн шаардлага бүрэн хангасан хүнс Номин Foods. Нана нана хүүхэлдэйн контент Lemon Cake TV. Ухаалаг ээжийн эрүүл сонголт Baby Cook. Амьдралд амт нэмэн Бурамхан. Хүүхдийн үзэл бодлыг хайрлаж, хүндэлж сонсож байгаарай томчуудаа. Энэ уриалгыг та бүхэндээ хүргэхийн тулд бид бүхэн нэвтрүүлгээ бэлдэж байгаа бөгөөд тэдний нандин үеийг хайрлаж хүндэлцгээе. Өнөөдрийн уулзсан хүүхдүүд үзэгч танд хөөрдөм санагдаж нийгмийн стресс бухимдлаас төрч болтугай холдуулсан болов уу гэж итгэж байна. Ингээд шинэ дугаараар шинэ зочинтой эргэн уулзатлаа. Баяртай үзэгчид ээ. Баяртай.